Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал. Пастор Рик Уоррен. Таны амьдралыг ямар хүчин зүйлс удирддаг вэ? Амжилтанд хүрэх хамгийн энгийн үндэс бол атаархлаар удирдуулсан хүч гэдгийг ажиглалаа. Библи, Номлогчийн үгс, 4-р бүлгийн 4-р эшлэл. Зориггүй хүн бол жолоодлоггүй займ мэт. Эзэнгүй, юу ч биш, хинч биш. Томас Карлайл. Хүний бүрийн амьдрал ямар нэгэн зүйлээр удирдагдан жолоодогдож байдаг. Эхийг тол бичигт жолоодох гэдэг үйл үгийг дагуулах, хянах, эсвэл чиглүүлэх гэж тодорхойлсон байдаг. Машин барих, хадаас хадах, эсвэл гольфын бөмбөг цохих гэх мэт юу ч хийж байлаа гэсэн та тухайн цаг мөчид тэр зүйлийг жолоодож, хянаж, эсвэл чиглүүлж байдаг шүү дээ. Тэгвэл таны амьдралыг чухам юу удирдан жолооддог бол? Өнөөдөр таны амьдрал ямар нэгэн асуудал, дарамт шахалт юм уу, эсвэл аль нэг зүйлийг хугацаанд нь амжуулах гэж яарсан байдлаар жолоодогдож байж магадгүй. Таагүй эмзэгт дурсамж, үргэлжилсэн айдас болон ухамсарлаагүй итгэл үнэмшил таныг жолоодож байж болох юм аа. Зүүн нөхцөл байдал, үнэлгээ, сэтгэл санааны байдал таны амьдралыг жолоодож болдогч хамгийн түгээмэл дараах 5 зүйлстэй танилцъя. Олон хүмүүс гин буруутай мэдрэмжиндээ жолоодогдсон амьдардаг. Тэд бүх амьдралаа харамсал, ичүүрээсээ нуугдан зүхтэж өнгөрүүлдэг. Буруутай мэдрэмжиндээ жолоодогдсон хүмүүс өнгөрсөн дурсамжаараа удирдагддаг. Тэд өнгөрснөөрөө ирээдүгөө жолоодуулдаг. Тэд ухамсаргүйгээр өөрсдийнхөө амжилтыг нураан өөрсдийгөө шийтгдэг. Библийн Эхлэл номын 4-р бүлгийн 12-р эшлэлд ингэж өгүүлжээ. Каин нүгэл үйлдэхэд гэм нүгэл нь түүнийг Бурханы оршихугаас салгаж, Бурхан түүнд чи газар дэлхий дээр цөхрөн тэнүүчлэгч болно гэж хэлсэн юм. Өнөөдөр ихэнх хүмүүс Каин шиг амьдралдаа зориггүйгээр цөхрөн тэнүүчилж байна. Бид хэдийгээр өөрсдийн туулж өнгөрүүлсэн цаг хугацааны бүтээгдэхүүн мөн боловч түүний хоригдол нь болгаалбгүй шүү дээ. Бурханы зориг бидний өнгөрснөөр хязгаарлагдахгүй. Тэрээр Мөсө хэмээх алуурчныг удирдагч болгож, Гидеон хэмээх хулчир эрийг зоригт баатар болгосон шигэ таны үлдсэн амьдралд гайхамшигыг бүтээж чадна. Бурхан хүмүүс шинэ эхлэлийг өгөхдөө гаргууд билээ. Библиэд буруу нууцлагдсан хүмүүс юутай жаргалтай вэ? Нүглээ хүлээн зөвшөөрч, Бурхан түүнийг нь цагаатгсан хүмүүст ямар амар тайван оршин вэ гэж Дуулал номын 32-р бүлгийн 1-р эшлэлд хэлжээ. Ихэнх хүмүүс гомдол, хорсол, уур уцаартаа жолоодогдож амьдардаг. Тэд авсан гомдол шархаа эдгэж чадахгүй, тэднээсээ зууралт саарал байдаг. Уучлалаар дамжуулан гомдол, хорслоосоо чөлөөлөгдөхийн оронд тэд сэтгэлдээ дахин бодож, санаж, шаналсаар л байдаг. Гомдол, уур хорслыг тээсэн зарим хүмүүс уур гомдлоо дотроо хадгалан бугалдаг. Гэтэл зарим нь бусдад уур бухимдлаа гарган тесэрдэг байна. Тэгэхээр аль нь ч эрүүл бус, ямар ч нэмэргүй юм. Гомдол нь гомдоогчоос тань илүүгээр таныг л шаналгадаг. Таныг гомдоосон хүн айд хэдийн уг явдлыг мартчихсан, зүгээр л мөрөө өгөөд явж байхад таал ганцаараа гомдолдоо шаналсаар өнгөрснөөсөө салж чадахгүй явдаг юм. Таал гомдол хорсолтойгоо өнөөдөр ч зууралдсаар л байхгүй бол таныг урд гомдоож хохироосон хүн өнөөдөр ч таныг үргэлжлүүлэн хохироож чадахгүй гэдгийг санаарай. Болж өнгөрсөн зүйл өнгөрөн оддгоо. Өнгөрснийг юу ч өөрчилж чадахгүй. Таны гашуун гомдол зөвхөн таныг өөрийг ч нь л шаналгана. Тиймээс өнгөрснөөс сургамж аваад тэр гомдол хорслоо өөрөөсөө зайлуулаарай. Библийн Иов номын 5-р бүлгийн 2-р эшлэлд хэлэхдээ гомдол хорсолдоо шаналн зовхон тэнэг хэрэг. Ямар ч утгагүй үйл юм а гэж бичсэн байна. Олон хүмүүс айдсанд жолоодогдсон амьдардаг. Тэдний айдас нь сэтгэлийн шарах, бодит бус хүлээлт болон чанга хатуу дэглэмтэй гэр бүл үүсснөөс эсвэл бүр удамшлынхч зэрэг янз бүрийн үүдэлтэй байж болно. Айдас нь ямар шалтгаантай байгаагаас үл хамааран айдсанд баригдсан хүмүүс эрсдэлтэй алхам хийхээсээ болгоомжлон олон гайхамшигт боломжуудыг алддаг.
Тэд аль болох ямар нэг өөрчлөлт хийхгүйгээр аз туршсан алхам хийлгүй хамгийн эрсдэлгүй замаар явахыг эрмэлздэг. Айдас гэдэг бол таны өөрийгөө суулгасан шорон. Энэ нь Бурхан таныг хэн болгохыг хүссэн тэр хүн болоход тань садаа болно. Тиймээс та итгэл ба хайр гэсэн зэвсгээр зэвсэглэж уг хүлээстэй тэмцэх хэрэгтэй. Библийн 1-р Иохан номын 4-р бүлгийн 18-р ишлэлд бидэнд хандан сайнаар бүрэлдсэн хайр нь айдсыг зайлуулдаг. Айдастай амьдрал нь хайранд гүйцэд бүрэлдээгүй байдаг. Үхлээс, шүүлтээс айх айдас хүнийг хөдөлгөөнгүй болгодог гэж өгүүлсэн байна. Олон хүмүүс материаллык эд зүйлсэд хөтлөгдөж амьдардаг. Тэдний эд баялагийг олж авах, өөрийн болгох гэсэн хүсэл нь бүхий л амьдралынх нь зорилго болсон байдаг. Илүү их баян болвол илүү аз жаргалтай, илүү чухал хүн, илүү баталгаатай амьдралтай болдгоо гэсэн худал үнэмшлээс болж тэд үргэлж илүүг олж авахыг хүсдэг. Энэ нь хизээж биелээ олдоггүй билээ. Тэгэхээр эд баялаг нь зөвхөн төрхөн зуурын л аз жаргалыг буй болгодог. Эд юмс өөрчлөгддөггүй тул бид аажимдаа уйдаж илүү шин, илүү том, илүү сайн хувилбарыг нь хүсч эхэлдэг. Би илүү ихийг олж эзэмшиж чадвал илүү чухал хүн болно гэдг нь ердөө л үйлгэр юм. Хүний үнц нь эзэмсэж буй хөрөнгөний хэмжээ нь хоёр өөр зүйл юм. Таны үнц нь таны эзэмсэж буй эд баялагаар тодорхойлогдохгүй бөгөөд Бурхан амьдралын хамгийн үнцэнтэй зүйл бол эд зүйлс биш гэдгийг хэлсэн байдаг. Хүмүүст байдаг мөнгөтэй холбоотой хамгийн түгээмэл хандлага бол илүү их мөнгөтэй болсноор амьдралтай нь илүү баталгаатай болно гэсэн ойлголт юм. Харамсалтай нь энэ бол төөрөгдөл. Эд баялаг нь хянаж удирдах аргагүй олон хүчин зүйлсийн нөлөөгөөр хоромхон зурж алдагдаж болно. Харин жинхэнэ баталгаат байдал гэдэг бол хинч хизээж танаас булан авч чадахгүй тэр зүйл буюу таны Бурхантай харилцах харилцаа юм. Олон хүмүүс хэн нэгний таалалд нийцүүлэхийн төлөө амьдардаг. Тэдгээр хүмүүс өөрсдийн эцэг эхнэр нөхөр, үр хүүхэд, багш нар болон найз нарынхаа хүлээлтэнд баригдаж тэднэр жолоодогдсон амьдардаг. Олон хүн насанд хүрсэн хойноож ааштай эцэг эхийнхээ хүсэлд нийцүүлэх гэж хичээн амьдардаг. Зарим нь ойр дотны нүгтийнхөө шахалтанд ор болон хүмүүс намайг юу гэж бодох болоо гэсэн айдсанд баригдаж байдаг юм. Харамсалтай нь хүмүүст тохируулах гэсэн хүн эцэстээ өөрийн хувь чанараа алддаг. Амжилтанд хүрэх бүхий л арга замыг би мэдэхгүй гэдэж бүтлгүйтэл хүрэгдэг баталгаатай нэг зам бол хүн бүхэнд таалагдах гэж хичээх явдал гэдгийг би мэднэ. Бусдын сэтгэлд нийцүүлэх гэж амьдрах аваас таны амьдралд зориулсан Бурханы төлөвлөгөөг биелүүлж чадахгүй нь л баталгаатай. Библийн Матай номын 6-р бүлгийн 24-р ишлэлд Есүс хинч хоёр эзэнд үйлчилж чадахгүй гэж хэлсэн юм. Харин таны амьдралыг удирдан жолоодох өөр хүчин зүйлсч байна. Бүгдээрээ л ашиглагдаагүй боломж, шаардлагагүй стресс болоод зорилгодоо хүрээгүй амьдрал гих мухардалдал хүрэгдэг юм. Тэгэхээр энэхүү 42 өдрийн аялал нь танд Бурханы зорилгуудаар газарчлуулагдсан, жолоодуулж, чиглүүлэгдсэн, зорилгоор удирдуулсан амьдралаар хэрхэн амьдрахыг харуулах болно. Танд зориулсан Бурханы зорилгуудыг мэдхээс илүү чухал зүйл гэж үгүй. Харин уг зорилгуудыг мэдэхгүй байхыг ямар ч амжилт, эд хөрөнгө, алдар нэр, баяр цэнгэл нөхөж чадахгүй. Зорилгогүй бол амьдрал утга учиргүй хөдөлгөөн, чиглэлгүй үйлдэлүүд болон шалтгаангүй тохиолдлууд л байх болно. Амьдрал зорилгогүй бол он зач холбогдлгүй, өчүүхэн бас утга учиргүй юм аа. Зорилгоор удирдуулж амьдрахын ач холбогдол. Зорилгоор удирдуулж амьдрах нь дараах гайхалтай 5 ач холбогдолтой. Зорилгоо мэдэх нь амьдралыг тань утга учиртай болгодог. Бид утга учиртай байхаар бүтээгдсэн. Тиймээс хүмүүс одон зурхаа, мэрэгч төлөгч гэх мэт эргэлзээтэй замуудаар дамжуулан амьдралынхаа зорилгыг олж мэдхийг хичээдэг. Амьдрал тань утга учиртай, зорилготой үед та бараг бүгдийг давж гарч чаддаг. Харин амьдрал тань утга учиргүй аваас юу ч дааж твчхийн аргагүй байдаг. 20 хэдхэн настай залуу. Би өөрийгөө бүтлгүй нэгэн хэмээн мэдэрч байна.
Яагаад гэвэл би хэн нэгэн болох ёстой гэдгээ мэдэх гэж оролдож байгаа ч энэ нь яг юу болохыг мэдэхгүй байна. Өдөр хоногийг л өнгөрөөж байгаагаа мэдэж байна. Хэзээ нэгэн цагт хэрвээ би амьдралынхаа утга учирыг олж мэдвэл тэр цагаас л жинхнээсээ амьдарч эхлэх мэд гэж бичжээ. Бурхангүйгээр амьдралд зориг байхгүй. Зориг байхгүй бол амьдралд ямар ч утга учир байхгүй. Утга учиргүй амьдралд ямар ч аж холбогдол найдвар байхгүй шүү дээ. Библиэд олон хүмүүс энэхүү итгэл найдваргүй байдлын талаар хэлсэн байдгийг. Исая: харин би дэмийг хөдөлмөрлөж өөрийн хүчийг юунд ч биш хоосон зүйлд зарцуулжээ хэмээн гомдолсон байдаг. Йов: миний амьдрал ямар ч итгэл найдваргүй өдрүүдээр урссаар байна гэсэн ба мөн би бууж өглөө, би амьдралаас залхан ядарлаа, намайг орхи, миний амьдралд ямар ч утга учир алгаа гэж өгүүлсэн байна. Тэгэхээр хамгийн том эмгэнэл бол үхэл бус, харин зориггүй амьдрал ажээ. Итгэл найдвар гэдэг бол бидний амьдралд агаар ус мэд хэрэгтэй чухал зүйл. Давж гарах, ялан дийлэхийн тулд танд найдвар хэрэгтэй. Доктор Берни Сигл өөрийн өвчтөн хорд хавдар туссан хүмүүсээс та 100 нас хүртэл амьдрахыг хүсэж байна уу гэж асуугаад тэдний хариултаас хэн нь эдгэрэх магадлалтайг урьдчилан хэлж болохыг олж мэджээ. Амьдралын гүн гүнзгий зоригтой өвчтөнгүүд л тийм гэж хариулдаг байсан ба мөн тэд л эдгэрэх хамгийн өндөр магадлалтай хүмүүс байдаг ажээ. Зоригтой байхад л итгэл эрдэг аж. Хэрвээ танд ямар ч итгэл найдвар байхгүй мэд байгаа бол жаахан тисээрэй. Зоригтойгоор амьдарч эгэлмэгцтэй таны амьдралд олон гайхамшигтай өөрчлөлтүүд ирнэ. Бурхан би та нарт зориулан төлөвлөж байгаа зүйлсээ мэдэж байна. Зовоох биш, харин та нарт сайныг авчрах төлөвлөгөөнүүд байна. Би та нарт найдвар болон сайн ирээдүг өгнө гэж Библийн Иремая номын 29-р бүлгийн 11-д хэлсэн байна. Тэгвэл танд тисэж твчхийн аргагүй бид нөхцөл байдалтай учирсан юм шиг санагдаж болох юм. Харин Библиэд Бурхан бидний хамгийн агуу залбирал, хүсэл бодол, найдвараас ч хязгааргүй илүү. Бидний мөрөөдөж гуйж чадхаас ч хавьгүй ихийг бидний төлөө хийх чадaltaй гэж өгүүлжээ. Зорилгоо мэдэх нь амьдралыг тань илүү энгийн болгоно. Зорилго нь танд юуг хийхийг, юуг хийхгүйг тань тодорхойлж өгдөг. Таны зорилго таны хувьд юуг хийх нь чухал бас чухал биш гэдгийг тань тогтоож өгдөг үндсэн хэмжүүр болно. Та өөрөөсөө энэ үйлдэл нь миний амьдралд зориулсан Бурханы төлөвлөгөөнүүдийн нэгийг биелүүлэхэд тус болох уу гэж асуухад л хангалттай. Тодорхой зорилгогүй бол та ямар шийдвэр гаргах, цаг хугацааг яаж хуваарлах болон нөөц бололцоогоо юунд ашиглахаа шийдэх суур үндэсгүй байгаатай адилаа. Өөрөөр хэлбэл та зөвхөн тухайн нөхцөл байдал, дарамт шахалт, тухайн үеийн сэтгэл санааны байдал дээрээ үндэслэн шийдвэр гаргах хандлагатай байна гэсэн үг юм. Зорилгоо мэдэхгүй байгаа хүн хитрхи ихийг л хийх гэж хичээх. Энэ нь стресс, туйлдал болон зөрчилдөл хүргэдэг. Хүмүүсийн зүгээс танаар хийлгэхийг хүсэж байгаа болгоныг бүгдийг хийнэ гэдэг боломжгүй зүйл юм. Танд өгөгдсөн цаг хугацаа бол Бурхан танаар хийлгэхийг хүсэж байгаа зүйлсийг л хийж амжих хугацаа юм. Хэрвээ бүх зүйлээ хийж амжихгүй байгаа бол та Бурханы таныг хийхийг хүсснээс илүү ихийг хийхээр хичээж байна гэсэн үг юм. Зорилгоор удирдуулж амьдрах нь илүү хялбар амьдран, тайван цагийн хуваартай болно гэсэн үг. Библийн сургаалт төгс номын 13-ын 7-д дөр үзүүлэн гайхуулах гэсэн амьдрал нь хоосон юм. Энгийн жирийн амьдрал нь дүүрэн амьдрал юм аа гэж бичигдсэн нь эзэн та танд итгэж зорилго дээрээ гатуу зогсогч нэгэнд төгс амар тайвныг өгдөгөө гэж Исая номын 26-гийн 3-т хэлсэнтэй утга нэвлээ. Зорилгоо мэдхүүн таны амьдралыг гол зүйлс дээр төвлөрүүлдэг. Зорилгоо мэдхүүн таны чармаалт, эрч хүчийг хамгийн чухал зүйлс дээр төвлөрүүлдэг. Та чухал зүйлсээ сонгосноор илүү үр бүтээмжтэй болно. Жижиг асуудлуудад анхаарлаа сарниулах нь хүний төрөлхийн зан чанаруудын нэг бөгөөд бид амьдралаа шалдар булдар зүйлсүүдээр дүүргэдэг.
Хенри Дэвидийн ажигласнаар хүмүүс чимээгүйхэн цөхрөл дотор амьдардаг. Өнөө цагт зориггүй, анхаарал сарнил дунд амьдарч байна. Олон хүмүүс эрүүл мэд зогсолтгүй хийл нэг дороо эргэлдэн амьдарч байна гэжээ. Тодорхой зориггүй бол та амьдралынхаа зүг чиг, ажил, харилцаануудаа, сүм чуулган болон бусад гадаад хүчин зүйлсээ байнга сольж байдаг. Өөрчлөх болгондоо энэ нь таны зүрхэн дэх хоосрол, төөрөгдлийг дүүргэн хэмээн найдад юм. Та энэ удаад л өөрчлөгдөж магад гэж гордох хэдий ч зориг төвлөрөлгүй байгаа нь таны жинхэнэ асуудал гэдгийг ухаардаггүй. Библийн Эфес номын 5:17-д бодолгүй, анхааралгүй бүү амьдрал. Эзэн юу хүсч буйг сайн ойлгороо хэмээжээ. Төвлөрлийн хүч гэрэл дээр харагддаг. Сарнсан гэрэлд маш бага хүч эсвэл нөлөө байдаг хэдий ч харин та гэрлийг тохируулснаар энергийг нь төвлөрүүлдэг. Томруулдаг шилний тусламжтайгаар нарны гэрлэр өвс юм уу эсвэл цаасыг шатааж болдог. Харин гэрлийг лазер болтол илүү сайн төвлөрүүлвээс тэр нь ган төмрийг ч хүртэл зөөсч чадна. Зоригтой, түүндээ төвлөрсөн амьдралаас илүү нөлөөтэй амьдрал гэж үгүй. Түүхэнд хамгийн их өөрчлөлт авчирсан хүмүүс бол амьдралынхаа зорилгыг тодорхойлж, түүн дээрээ хамгийн их төвлөрсөн хүмүүс байсан юм. Тухайлбал номлогч Паул ганцаараа бараг бүх Ромын эзэнт хүрэн даяар Христийн сайн мэдээг тараасан. Түүний нууц гэвэл зорилгон дээрээ төвлөрсөн амьдрал байсан юм. Тэрээр Филиппой номын 3-р бүлгийн 13-т хэлэхдээ би өөрийн бүх эрч хүчийг ганцхан зүйлд зориулж байна. Өнгөрснийг мартан өмнө байгаа зүйлс рүү тэмүүлж байна гэж бичсэн байна. Хэрвээ та өөрийнхөө амьдралыг үр нөлөөтэй байлгахыг хүсэж байгаа бол амьдралаа төвлөрүүл. Олон зүйлд бүх утгалд. Бүхнийг хийх гэж оролдохоон бойл. Багыг хий. Сайн сайхан үйлдэлүүд ээж хасаж зөвхөн хамгийн чухал зүйлийг л хийхэд анхаар. Их ажиллах, үр бүтээлтэй байх хоёр хоорондоо ялгаатай. Та зориггүйгээр завгүй байж ч болох ба үүнд ямар утга учир байх вүлээ. Паул Бурхны бидэнд бэлдсэн бүхнийг хүсэмжлэгч бид тэр зориг дээрээ л төвлөрцгөөе гэж Филиппой номын 3-р бүлгийн 15-д хэлсэн байна. Зорилгоо мэдснээр амьдрал урам зоригтой болдог. Зоригтой байх нь үргэлж хүсэл тэмүүллийг бий болгодог ба тодорхой зорилгоос илүү хүнийг эрж хүчтэй болгодог зүйл үгүй билээ. Нөгөөтэйгүр танд зориг байхгүй бол хүсэл тэмүүлэлж үгүй болдог. Тийм үед өглөө орноосоо босгоч хүртэл хэцүү санагдана. Хит их ажил бус харин утга учиргүй ажиллал бидний хүч тэнхээг барж баяр хөөргүй болгодог. Жорж Бернард Шоу ингэж бичжээ. Миний төлөө хинч юу ч хийхгүй байна хэмээн гомдлож, шалтак тоочин хуваа хичээлгүйгээр харин амьдралынхаа агуу зорилгын төлөө хамаг чадлаа шавхан зүтгэхийг амьдралын жинхэнэ аз жаргал гэнэ. Зорилгоо мэдэх нь таныг мөнх амьдралд бэлтгэдэг. Олон хүн энэ дэлхийд нэрээ дуусгахыг хүсэж амьдралынхаа их цаг хугацааг үүний төлөө зориулдаг. Тэднийг өнгөрсний дараа ч хүмүүс санан дурсаж байгаасаа гэж хүсдэг болохоор л тэр юм. Гэвч хүмүүс биш. Харин Бурхан таны амьдралыг хараад юу гэж хэлэх нь хамгийн чухал. Хүний гаргасан ямар ч амжилтыг өөр нэгэн эвддэг. Алдар нэрч арилан арчигддаг, өргөмжлөл, хүндлэлж, мартагдан алга болдог гэдгийг хүмүүс тэр бүр ухаардаггүй. Джеймс Добсон гэдэг хүн коллежид сурч байхдаа ганц л зорилготой байв. Тэр нь сургуулийн теннисний авраг болох явдал байсан. Түүний шагнуулсан аврагын цом сургуулийн хүндэт самбарт тавигдахад тэрээр өөрөөрөө маш их бахархаж байлаа. Харин нэлээд хэдэн жилийн дараа уг сургуульд засвар хийж байх үеэр түүний аврагын цомыг хогийн савнд байхыг олсон хүн түүн рүү шуудангаар илгээсэн байна. Цаг хугацаа өнгөрөхөд таны бүхэл цом хогийн савнд л хаягддаг гэж тэрээр дурсжээ. Энэ дэлхийд дурсагдах алдар нэрийн төлөө амьдралаа зориулах нь богино бодол юм. Энэ ертөнцид амьдрах цагаа мөнхийн алдрын төлөө зориулах нь мэргэн ухаан. Та энэ дэлхийд санан дурсагдахын төлөө л ирээгүй юм. Нэгэн өдөр та Бурхны өмнө зогсож, тэрээр таныг мөнхийн улс руу орохоос өмнө амьдрсан амьдралыг тань шалгаж нэгтэлж үзнэ.
Библийн Ром номын 14-р бүлгийн 10-р ишлэлд бидний хүн нэг бүр Бурхны шүүх ширээний өмнө зогсох болно гэдгийг сана. Тийм ээ, бидний хүн нэг бүр Бурхны өмнө тайлагнана гэж хэлжээ. Харин азар Бурхан биднийг уг шалгалтыг даваасай гэж хүсдэг учраас бидэнд асуух асуултыг урьдчилаад өгсөн. Библиэс бид Бурхан биднээс маш чухал 2 асуулт асуухыг мэдсэн. Нэгдүгээрт, чи миний хүү Есүс Христтэй ямар харилцаатай байсан бэ гэж асуув. Бурхан танаас таны шашин шүтлэг болоод онол сургаалын талаар асуухгүй. Есүс таны төлөө юу хийснийг хүлээн зөвшөөрч, түүнд итгэж, түүнийг хайрлаж сурсан уу гэдэг л хамгийн чухал асуулт байна. Библийн Иохан номын 14:6-д хэлэхдээ Есүс би бол зам, үнэн, ам мөн хинч надаар дамжилгүйгээр эцэгт хүрэхгүй гэж хэлсэн билээ. Хоёр дахь нь миний чамд өгсөн зүйлээр чи юу хийсэн бэ гэсэн асуулт байх болно. Бурхны танд өгсөн бэлэг авьяас боломж, эрч хүч, харилцаанууд болон бусад нөөц бололцоогоор та амьдралдаа юу хийсэн бэ? Та тэдгээрийг өөртөө зориулсан уу, эсвэл Бурхны танд зориулсан зорилгоодын төлөө ашигласан уу? Тэгэхээр энэ номын гол зорилго бол таныг дээрх 2 асуултанд хариулахад бэлтгэх явдал юм. Эхний асуултын хариулт нь таныг үн мөнхөд хаана амьдрахыг тань шийднэ. 2 дахь асуултын хариулт таныг мөнх амьдралд юу хийхийг тань тодорхойлно. Энэхүү номын төгсгөлд та дээрх 2 асуултанд хариулахад бэлэн болсон байх болно. Зорилгоор удирдуулсан амьдрал номын 3 дугаар бүлгийг та хүлээн авлаа. Амьдралынхаа утга учир, зорилгын тухай бодгоно. Өнөөдөр таны бодох сэдэв бол зорилготой амьдрах нь амар амгаланд хүрэх зам юм. Харин таны санах ёстой ишлэл бол эзэн та танд итгэж зорилго дээрээ гатуу зогсогч нэгэнд төгс амар тайвныг өгдөг. Исая номын 26 дугаар бүлгийн 3 дугаар ишлэл. Харин таны өөртөө тавих асуулт. Гэр бүл, найз нөхөд маань миний амьдралыг юу жолоодож, юунд баригдаж амьдрдаг гэж хэлэх бол би амьдралаа юугаар удирдуулахыг хүсэж байна вэ? Пастор Рик Ворны бичсэн зорилгоор удирдуулсан амьдрал номыг Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хот дахь Энэрл Христийн Монгол чуулган албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Харин 42 бүлэг бүхий энэ номыг хамтдаа Zoom-ээр судлан ярилцах хаяг болон цагийн хуваарийг бичлэгээс хүлээн аваарай.